Нийслэл Улаанбаатарт үүсэн байгуулагдсаны 383 жилийн зориулсан хүчдүүхийн барилдааны долоогийн даваа эхэлж байна. 256 бөхөөс ялгаржуулсан дөрвөн бөх долоогийн даваанд барилдахаар гарч ирлээ. Энэ манай Монгол бөхийн дэвээ ер нь хэдэн үеэс одоогийн яг энэ хэлбэр дээр тогтсон бэ? Хуучин бол нэг үсэр зовхчоод их өвөрмөц дэвээ. За 1950-ад оныг хүртэл бол одоо бас манай Монгол бөхийн барилдаан бол хуучны их гараа тавиад одоо дүрс бичлэгт одоо үлдсэн байдаг шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо энэ үеийн тэр наадмуудыг харж явахад ер нь 50-ад 60-ад оноос хойш л ерөнхийдөө бөхийн гараа тавиа бол ерөнхийдөө энэ тал руугаа ороод ирсэн байхаа. Тэр их хурдан шалмаг дэвээ нь ерөнхийдөө өөрчлөгдөөд ирсэн байх. А тэрнээс бусдаар бол одоо тэр 1940-од оны улсын баяр наадмын бичлэг, 50-ад оны улсын баяр наадмын бөхийн барилдаануудын бичлэгийг харахад бол ерөнхийдөө одоо гарч орж байгаа, дэвж шавчаад эргээд барилдах газар руугаа гүйж байгаа. Хоёр бөх одоо хайна очоод хоёр засуулан дээр ерөнхий хөлийн цэс рүүгээ гүйж байгаа нэг 100 метрд гүйж байгаа юм шиг л одоо тийм бичлэг харагдаж байдаг шүү дээ, тийм ээ. Ерөнхийдөө одоо бас бөхчүүдийн цол авсан найр наадмын ажиллагаа ерөнхийдөө бас өндөрлөх шат руугаа бас орж байгаа байх. Одоо төрийн бас өндөр том дээд цол авсан бөхчүүд чинь бас одоо нутаг орондоо бас найр наадам зохион байгуулдаг. Ард нутгийнхаа ард түмэнтэйгээ баяраа хаваалцдаг. За Улаанбаатар хотод ирээд одоо бас нэг ресторанд хүлээн авалтаа хийн, тийм ээ. Том хүлээн авалт цолныхоо мялаалгыг хийдэг, дэмждэг, тусалдаг, багш дасгалжуулагч нар одоо өөрийнх нь амжилтанд одоо тусал дэмжилж байсан бүхий л одоо улсуудаа цуглуулж бас нэг том арга хэмжээ зохион байгуулдаг. Энэ ажил бол бас нэлээн бас одоо бас том ажил байдаг. Энэ ажлынхаа ар дээр л гарч ирж одоо бөхчүүд бас бэлтгэлээ. За сугадаа ташаад мордлоо. Давлаа. Хөнгөн байна өнөөдөр. Баян-Өлгий аймгийн Улаан Морь Аятаас шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын сүүл дэвийн тамир спорт хорооны бөх Монгол улсын зан Эрд Муратын Цэрик улсын ярцгад Сэдэн содномоор долоо давж нийслэл Улаанбаатарт үүсэн байгуулагдсаны 383 жилийн зориулсан үндэсний бөхийн барилдаанд тэргүүн байр булаацалдахаар шалгарч үлдлээ. Залуу зааны бэлтгэл ер нь жигдэрчиж байгаа юм шүү дээ, тийм ээ. Байна. Тэгээд одоо бас ямархуу хэмжээний заан цолтой бөх төрж вэ л гэдгээ бас өнөөдрийн барилдаанд бас нэг талаас харуулж байгаа хэрэг. Тийм байна. Начин цолтой барилдах, заан цолтой барилдах хоёр бол одоо тэнгэр газар шиг ялгаатай шүү дээ. За аваргыг яач юм сая? За давхарч чүү яав. За энэ жилийн шинэ цолтой хоёр бөх л үзэл. Хоёр бүхийн барилдааныг одоо удаашруулсан байдлаас харуулах байх. Харж хэмжээгүй байтал шуугилдаад явцсан сая. За дунгуйлдаа татцсан юм байна. Сэжээд бүр их гоё татсан байна. Байран дээр нь л эргүүлсэн. Байран дээр нь эргүүлээд одоо давжтай. Монгол улсын аварга хоригхын ангай улсын ярцга мөнх хоёроор давлаа. За энэхүү 256 Нийслэл Улаанбаатарт үүсэн байгуулагдсаны 383 жилийн ой зориулсан хүчит бөхийн барилдаанд хүчит 256 бөхөөс шалгарч үлдсэн Монгол улсын аварга Хангай Монгол улсын зан Серик нар тэргүүн байрын төлөө барилдахаар хоёр талын засуулууд анар усаар гарч ирлээ. Хүчит 256 бөхөөс шалгарч үлдсэн Монгол улсын аварга Хангай Монгол улсын зан Серик нар барилдахаар орж эхэллээ. За хэн хэн нь бас ардын Хэвсгалийн 100 101 жилийн он баяр наадмаар одоо золоон ахиулцгаасан төр түмний баяр наадмын түрүү бөх болсон нэгэн заан цолонд хүрсэн ийм хоёр хүчтэн өнөөдрийн барилдаанд шалгарч үлдлээ. За хэдхэн сарын өмнө бас хоёулаа харцах начин цолтой. Энэ үхийн өргөөнд барилдаж явсан бол одоо ингээд өнөөдөр аварга заа ингээд ийм сайхан цолоод авчихсан. За, Хангай аваргын багш Монгол улсын зам Мягмар Соронзан Монгол үхийн өргөөний хүндэтгэлийн суудалд хүрэлцэн ирсэн харагдаж байна. За, Монгол улсын Манлай зан Монгол улсын гавьяатай тамирчин улсын зан Донорбын Долгор Соронзон бас хүндэтгэлийн суудлаас бөхийн барилдааныг сонирхож даваа долоогийн даваанд Дэрэн бол улсын цолтой бөх төрөхгүй. За, Сонгондон сэжээ төрлөө. За, барьцны хувьд бол баруун гар жоохон барьсан муутай юм сэрэг заны татаад мордлоо. Нөмрөө дайрсан давлаа. Нийслэл Улаанбаатарт үүсч байгуулагдсаны 383 жилийн улиралсан хүчит 256 бөхийн барилдаанд Монгол улсын аварга хоригхын Хангай 8 даван түрүүлж Монгол улсын зан Бердмуратын серийг 7 давж үзүүрлээ. Аварга заан цолуудаа сайхан милалаа да, тийм ээ. За, аварга заан хоёрын барилдаан бол одоо харгүй сайхан барилдаан боллоо. За, сэжээд ингээд давшруулаа бариад авсан. За, зүүн гар шуудагны барьцтай лав барьцтай байсан Хангай аварга серийн баруун гар жоохон барьц муутай явсан. Тэгээд эндээс чацтан толгой зөрүүлээд зөрөөд мордцсон ерөөсөө. Хойшоо бараг алхуулсангүй шул сулгачж байна. За, энэхүү нийслэл Улаанбаатарт үүсэн байгуулагдсаны 383 жилийн улиралсан үндэсний бөхийн барилдаан бол үзүүштэй, сонирхолтой, сайхан барилдаан болж өндөрлөө. Магалж унаар гардуулж баяр хүргэнэ. За, улсын аварга Хангай, улсын зан Цэрэг, шөвгийн дөрөв шалгарч үлдсэн улсын харцаг Цэдэн содон улсын харцаг Мөнх хоёр нарыг Монгол үхэн өргөөний төв өндөрт хүндэтгэн өрье.